Улсын хурал сонслож байна. За энэтэй холбоотой өнөөдөр бас Улсын хурлын эрхэм гишүүд тандж мөн чуулганы хурлааны протоколд тэмдэглүүлэх нэг асуудал байгаа юм аа. Тэр нь бид нэр одоо өнөөдөр төсвийн доктортой байдлын тухай хуулиар гадаад улсаас авж байгаа зээл тусламжийн зардлыг улсын төсөвт зардал тооцохгүй байх тухай асуудлыг шийдвэр гаргаж байна. За энэтэй холбоотойгоор ирэх жилүүдэд бид нэр төсвийн гүйцэтгэл гэдэг энэ өнөөдөр танилцж байгаа тайлан дотор гадаад улсаас авж байгаа зээл ийм зарцуулалт дүнтэй холбоотой тайлан цаашид Монгол улсын ард түмний төлөөллийн дэд байгууллагад орж ирэхгүй болж байгаа. Бид нэр одоо энэ бараг сүүлийн тайлан сонсож байгаа шүү. За гадаад улсаас 2024 онд зээлийн төлбөрт 400 тэрбум төгрөг уу 100 сая долларыг төлж байгаа. За сангийн сайдын мэдэгдэж байгаагаар ирэх жилүүдэд жил тутам 400 орчим сая долларыг гадаад улсаас авч байгаа зээлийн төлбөр төлнө гэж байгаа. Өөрөөр хэлбэл энэ тоо 4 дахин нэмэгдэнэ ирэх жилүүдэд. 400 сая доллар гэдэг бол 1.3 их найд орчим төгрөгийг ийм зарцуулалт Ява ивэ гэдэг тайлан улсын хурл танилцагдахгүй явна гэсэн үг. Тийм учраас Монголын ард түмний төлөөллийн байгууллага хэдийгээр төсвийн доктортой байдлын хуулийг олонхоороо хүчтөрж явуулж байгаа болвол энэ гадаад зээлийн зарцуулалттай холбоотой тайлан дэлгэрэнгүй сонсдог байх шаардлагатай. Өнгөрсөн жилүүдэд би бас нэг хүнийг онцлоод мэрэгсэн хулгайчаа гэж хэлж ирсэн. Тэр нь тойрогтоо энэ гадаадын зээл тусламжууд дандаа сангийн сайдын тойрог үзтээр очиж хэрэгждэг байсан. Тэр нь Монголын ард түмэнд төлдөг. Энэ байдал одоогийн сангийн сайд дээр ч үргэлжилж байгаа. 30 сая доллараар Дархан аймагт эмнэлэг барьсан. Барьж эхлүүлж байгаа. Энийг жишээл улсын хурлаар ордог. Улсын төсвийн хөрөнгө оруулалтанд ордог. Гэхдээ тэнд нэг сайд 100 тэрбумаар нь өөрийнхөө тойргийг усалж яддаг. Ямар давуу хэрэгтэй. Энэ зарцуултуудыг тодорхой сайд нар гадаадын зээл тусламжийн асуудлыг зарцуултын тохирдог. 50 сая доллараар малчтад хашаа барья гэдэг зээл авъя гэдэг асуудал улсын хурл дээр орж ирж ирсэн. 7 суманд. Дандаа сайд арга нарын тойрог өссөн. Асуудал нь ил болоо шүүмжлэх харангууд тэгвэл 14 сум болгочихё гэжсэн. Яасан амархан өөрчлөгддгий. Хэн дураараа энийг өөрчлөлдгий. Энийний зарцуулт ерөөсөө орж ирдэггүй. Одоо та бүхэн 24 оны төсвийн төслийг хараарай. Энд ганцхан задарга байгаа. Гадаадын зээл тусламжийн хүүгийн төлбөрт 400 тэрбум гээд ганцхан тоо бичсэн байна. Энэ ямар төслийн хүү юм? Гүйцэтгэл зарцуулт нь ямар байгаа юм гэдэг тайлагнал улсын их хурлд ерөөсөө орж байгаагүй. Тийм учраас Монгол улсын их хурл цаашид хоёр дахь төсөв болоод байгаа. Энэ асуудлыг парламентараа оруулж сонсдог, хилцдэг байх шаардлагатай шүү. Энэ дээр одоо улсын их хурлын гишүүд нам харгалзсан нэг дээрэ гэж би уриалж байна.